маань ялангуяа аймгийн эцэг дарга олон жил ажилласан туршлагатай гишүүд маань бол санаачилсан байна. Тэгээд яг хуульчны хувьд бол ингээд үзэхэд бол амьдрал тус нэлээд практик харгалзаж. А гэхдээ энэ дээр бас нэг ийм асуудлууд байна. Яг сайн талын юмнууд жишээлбэл одоо явгууны зорчих зам гаргаагүй, барилгын гадна талбай зорчих хэсгийг өвлийн нөхцөд халтарч гулгах материалаар хийсэн гэл яг л амьдрал бичсэн байл. Тэ энийг оруулаад одоо ингээд торгоё шүү гэд ингээд хийцсэн байна. Хүн халтарч унаад гулгах юм материал хийсэн. Эн чинь амьдрал дээр олон байдгүй байдаг. А гэтэл сануулгах шийтгэлгээл ингээд үндсэн төрөлгөө явж. Энэ захиргааны зөрчил гэдэг чинь захиргааны эргэцүү юм мэрэгжлийн бас одоо шинжлэх ухаан байдаг. Би одоо энэ захиргааны эргэцүү хичээл ном заагаад одоо нэг 24-5 жил болчихлоо. Энэ чиглэлээр бас хичээл ном орж ирсэн. Сүүлийн жилүүдэд бол энэ чиглэлээр ажиллаагүй. Гэхдээ энэ сануулна гэдгийг үндсэн шийтгэлээр оруулна гэхээр энэ зөрч захиргааны энэ чинь зөрчил гэдэг нэг ойлголт бош байгаад байгаа. Манай энэ өмнөх одоо энэ 17 оны үеийн чинь юм бас нэр томьёоны үед буруу байгаад байгаа. Зөрчил чинь болвол юу шүү дээ? Цахилгын зөрчил гэж байна. Иргэний эргэцүүн зөрчил гэж байна. Захиргааны эргэцүүн буюу захиргааны зөрчил гэж байдаг. Тэгээ гэмт хэрэг гэж байдаг. Энэ зөрчил ингээд бүгдийг нь оруулдаг юм шиг ингээд 17 оны философи нь буруу явцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ юу нь юу юм бэ гэхэд нийтийн ашиг сонирхлыг хамгаалах, нийгмийн хэв журмыг сахиулах захиргааны зөрчлийн эсрэг хууль байхгүй юу? Социализм үе захиргааны хариуцлагын тухай хуульгээд хийцэн хариуцлага ногдуулах тухай хуульгээд заасан байна. Тэрийг болоод сая 17 онд зөрчлийн гэдээ хийцэн. Тэгэхээр энэ философтласаа ингээд энд одоо ингээд засгийн газар дүгнэлт хийгээд ямар ч сан шинжилсэн хариулга оруулах гэж байгаа юм бэ нэлээ. Удахгүй их хурлд өргөн барьна гэж ойлгож байгаа. Тэгээ ирэхээр энэ далбаан дор бол угаасаа их хурл дээр нэг ажлын хэсэг гараад нэгтгэхэд явах байх л та. Би тэр үднээс гişүүдийн дотор байгаа олон юм дэмжиж байгаа. Гэхдээ энэ сануулгах дээр бол дэмжихгүй байгаа. Энэ дотор шилбэл тамхины хяналтын тухай хуулийг сулруулаад сануулна гэж байгаа. Нөгөө хамгийн сайн хэрэгжиж байгаа хуулийг чинь ингээд зүгээр сануулна гэж хэлчихэж байгаа. Сайн Германд одоо энэ захиргааны чиглэлээр боловсруулах чиглэлээр бас ажиллаа л да. Доктор Харбихгүйтэй би яг сануулгах чиглэлээр ярилцаж суужсэн. Гэхдээ одоо торохгүйгээр сануулна гэж юу байх юм бэ гэж байгаа байхгүй. Тийм байхгүй альтернатив байхгүй. Гэхдээ иргэдэд бас жоохон таалагдахгүй. Тэр ойлгох хэрэгтэй шүү дээ. Тэр зөрчил гаргачихад тэр зөрчил гаргаад байгаа юм чи бусдын бусад иргэний эрхийг зөрчөөд байгаа байхгүй. Тэрийг өөгшүүлж болохгүй. Харин баг хэмжээний тургуул байж болно. Одоо Германд Баварт бол жишээлбэл тэр сануулгын чинь 55 хүртэл еврогийн шийтгэл дагалдж байгаа байхгүй. Мөнгөнд тургуул. Тэгэхээр энд бид бол нэгдүгээр торгуулаа гүйцэд авдггүй. Нэг бодлоор их торгоод байх гэдэг боловч торгуул авч чаддгүй уус. Тэгээ одоо болохоор дэг журам тогтоох гэхээр иргэдэд хатуурхлаа гэдэг. Хөдөө бол зарим одоо энэ та хэдийн ороод байгаа манай хөдөө орон нутгийн амьдралд бол зүв байгаад байгаа сануулна гэдэг нь бас зүв юм шиг. А гэхдээ энэ асуудлууд дээр замын хөдөлгөөний зөрчил одоо үндсэндээ нэг 80% байж байна. Бараг торгох шийтгэлийн 95-6% ч өрөх байх. Тэгэхээр энэ сануулна гэдэг асуудал дээр бол бид нэр тэр онооны системийг замын хөдөлгөөний аюулгүй байдал энэ гарч байгаа 2 сая 200-300 мянган захиргааны зөрчлийг чинь сая 700-800 мянган бараг замын хөдөлгөөний аюулгүй байдал зөрчиж байгаа. Тэгэхээр энэ 80% зөрчил чинь замын хөдөлгөөний аюулгүй байдал, замын хөдөлгөөний дүрм, онооны системийг хэрэгжүүлэх асуудалтай уялдуулах шаардлагатай юм бэлээ. Германууд бол хэлж байгаа шүү дээ. Оноог нь хасаад байх хэрэгтэй. Яг хүн мэдэрч байгаа шүү дээ. А сануулаад явчихвал хүн мартна. Өө тэр дараа намайг шийтгэх гэж байгаа гэж бодохгүй. Эн чинь шинжлэх ухааны доктороо судалгаа хийсэн Монгол дөөр, Герман дөөр гэж бас бодож болохгүй. Хөдөө бол яг уян хатан сум цөөхөн ухраас бас нэг наанта цаанта антах юм бол байдаг ба. Гэхдээ яг өнөөдрийн Монголын нөхцөл бид нэр орон нутгад ирэхийн энэ чиглэлээр өгөөгүй учраас Монгол бас нэг хөлтэй учраас нэг тодорхой кейс зөрүүлээ хийж болохгүй байгаа байхгүй. Тэгэхээр би бол яг дэмжиж байгаа. Гэхдээ энийг энд хийхгүй бол гэхдээ бас асуудал сануулгах дээр Хочогийн гам бол Сандгийн бямб цогтгч хууль санаачлагч төлөөлж хариулна. За зөрчлийн тухай хуулийг 2015 онд батлсан байсан юм а. За батлах болсон үндэслэл шаардлага үзэл баримтлал бол би бас зөв гэж боддог. Яасан бэхээр тухайн үед бол 220 гаруй хуулиар нэг төрлийн зөрчилдөөр маш олон төрийн байгууллага, төрийн албан тушаалтан, байцаагч нар одоо зөрчлийн шийтгэлийг давхардуулж оногдуулдаг байсан. Өөрөөр хэлэх юм бол нэг зөрчилдөөр мэрэгжлийн хяналтынхаа очилт торгочдөг нэг эргэж ажих нэг жиг, нэг гайлын байцаагч ирээд торгочдөг, нэг татварын байцаагч ирээд торгочдөг, нэг аудитор орол шалгалтыг торгочдөг. Ийм байдлаар үндсэндээ бол үүний цаалт одоо юу гэдгийг
ард иргэд аж ахуй гэж бол маш их дарамт шахалт учруулдаг. А хууль үзэхэр манай хууль нь тийм үү? Гайлийн тухай хууль нь тийм заалттай, татварын тухай хууль нь тийм заалттай, мэрэгжлийн ялталтай хууль нь тийм заалттай, төрийн ялталтай хууль нь тийм заалттай, захиргааны хариуцлагын хууль нь тийм заалттай. Тийм болохоор би хуулийг хэрэгжүүлж ингэ гэдэг. А тэгэнгүүт ард талд нь нэг иргэн нэг аж ахуй нэгч гэх юм уу хідэн давхар шийтгэл аваад идэг байсан. А үүнийг шийтгэх гэж 2015 онд л өөрчлөлт орсон. За үүнийг одоо бас хитрхи одоо хатуу хариуцлагатай байсныг бид 2017 зассан юм а. Торгоно, баривчлан, ирэх асна. А торгохтой торгуулийн нэгж нь 2000 төгрөгтэй тэнцэнэ гэсэн юм байсан. А үүнийг 2000 бол хэцүү байна, өндөр юм байна. Гэхдээ бид нэ одоо Эрдэнэ нотын засгийн газрын үед 17 онд бид нэ засаад 2000 төгрөгийн торгуулийн нэгж 1000 төгрөг болж 2 дахин бууруулсан. 2 дахин бууруулсан. А ингээд бууруулаад байхад л бас л маш их хэмжээний одоо зөрчлөөр тарвуулдаг. А гэтэл энэ дотор дахиад үзэхээр хамгийн ихд одоо зөрчлөлтөө асуудал нь замын хөдөлгөөний дүрм зөрчих одоо 92-93%. Замын хөдөлгөөний дүрм дотор одоо юу гэдэг юм? Одоо гарцгүй газар гаргахч байдаг юм уу? Гэрэл дохио газар гэрэл дохио зөрчих гаргахч улаан гэрэл гаргахч гэдэг юм уу? А дээрэс нь гудамж нос цэрэг аяг тамхи татах гэдэг. Ингээд тамхи татах гаад үзэхээр өнөөр хэрэгж хамгийн сайн хэрэгжиж байгаа юм шиг боловч яа харахгүй одоо гэдэг баар талбаанд дотор газар татахгүй байгаа боловч одоо гудамж нь бол замбараа татах хэврэл байж байгаа. А тэр болгоны торгонох юм бол бүрт торгож дийлэхгүй бид нэр. Иймэрхүү одоо юу гэдгийг хор уршиг багтаа зөрчлүүдээр эхний удаад нь сануулъя гэдэг агуулга оруулж ирж байгаа. А яг онлайн үүднэс гэж ярих юм бол бас онлайн үүднэс гадна бас практик амьдралаа бас бид нар бодох хэрэгтэй. Одоо юу гэдэг англи саксоны онл одоо юу гэдгийг ором германы онл гэдэг ингээд бас ярил бас нийлээ ярих байх. А тийм болохоо энэ дээр бид нар бас жоохон бодоод яг амьдрал дээрээ бас жоохон нийцүүлэх тал дээр анхаарах үүднэс одоо гişүү санаачлаад а зөрчлийн сануулгах шийтгэл байдаг байа гэж. Одоо Сухат гişүүний хэлж байгаа бас юу гэдгийг оноо их тий онооны дүгээр оноог нь хасах ийм нэмэлт төрлийн бас асуудал байж болох бах. Энийг гэдэг хил зэсгийн шийдсний дараа бол засгийн газар зөрчлийн тухай хуулийн шинжилгээ арга өргөн барих юм байна лээ. А түүнтэй нь хамт хилэлцээд явах явцад ажлын хэсэг байгуулад одоо гарч байгаа саналуудыг нэгтгэхэд яваад бас алдаатай асуудал байхыг үгүйсэхгүй ээ. Алдаануудаа засъя. А дутуу орхигдсан зүйл байхыг үгүйсэхгүй ээ. Дутуу орхигдсан зүйлүүдэд нэмж оруулъя. Ийм байдлаар ингээд үндсэндээ бол нэлээд томхон ажлын хэсэг байгуулад энэ асуудлыг шийдэж явах бололцоотой гэж таарч байгаа. За баярлалаа. За зөвчин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Цэдвийн Сэргэлэнгийн урилгаар хил хамгаалах ерөнхий газрын сургалтын албаны дарга нар улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын нэг гишүүдийн нэрийн өмнөөс ажлын өндөр амжилт сайн сайхны хүсэн ерөөё. За улсын хурлын гишүүн Жамийн Орлогийн Сүхбаатар гишүүнд микрофон өгье. Асуултаа тодруулъя. За хин бямцдаг гүшүүний тэр хэлж байгаа нийлүүлээд ингээ нэгтгэхээ сайжруулад явах болцоотой гэж байгааг бол би ч гэсэн сүлээж авч байна. Зөрчлийн үйл дээр бас ажиллана гэж бодож байгаа. А нийгэм тулгумцсан асуудлыг гаргаж тавьсан үгэл тавьсан. Гэхдээ энэ дээр бол хэдүүлээ онлайн талаас нь практикийн талаас нь ч бас ярий. А сануулгах шийтгэл бол гол үндсэн төрөл нь юу юм бэ гэхээр сахилгын зөрчил дээр байдаг шинжилгээ ухааны үеийн нэгцүү шинжилгээ ухаанаар тогтцсон зүйл. А энэ захиргааны зөрчил дээр бол гол санкцнууд ерөөсө торгуул дагалтдахгүй юм байж болохгүй. Манайх бол баримтлах шийтгэлийг арай ноогдуулдаг. Бусад орнд бол баримтлах шийтгэлийг бол захиргааны зөрчил дээр нь хэрэгэлдэггүй. А сануулга заавал мөнгөнд торгуультай дагалтдах шүү дээ. 5,000 төгрөг ч байна. Одоо энэ доотлол нэг 100,000-аар торгож байгаа юм та сануулгах гэдэг аахгүй дээ. Одоо торохгүй бай гэдэг. Өд 5,000 төгрөгөөр сануулла 5,000 төгрөг гэсэн төлөхөл хэрэгтэй шүү дээ. Энэ тэгээд энэ бол иргэд рүү чиглэсэн эсрэг чиглэсэн биш байхгүй. Иргэдийг бусад одоо тэр буруу үйлдэлээс тэр иргэдийн нийт хэрэг ашгийг хамгаалж байгаа. За, хууль санаачлагчид хэлэлцүүлгийн явцад анхаарч ажиллаараа чухал санаалууд хэллээ. За, Улсын хурлын гишүүн Яндан Бэрэнлэ Баатар Өллөг асуулт асууна.